Эрхэм хүндэт үзэгчтэй талхцгэр хөв цад компани атар эвийн бомны баярцруулсан аймаг зэргийн золтой очод 256 бүхий барилдааны 7-гийн даваа хэллээ. Очод бүхий барилдааны 7-гийн даваанд аймгийн ур царсан Сэхуут аймгийн ирсэн Алтан гэрлийн Отгон Баатарыг амлаж Говьсон бүр аймгийн ирсэн Бүрөвсөрөн Овс аймгийн Тэссэн Мариэт бүхий Овс нуургал Корей Оптик Монголия компани бүх аймгийн зан Ням Мэрдэн нар тунаж үрэлтгэр боллоо. Өнөөдрийн барилдааны шүвгийн дөрөвт болгон ан дэвчээний хоёр арслан ялгарч үлдсэн аймгийн урс арслан Сэхуут аймгийн арслан Алтан гэрлийн Утган Баатар нар сайн даван тунсан Говьсон бүр аймгийн арслан Бүрөвсөрөн аймгийн зан Ням Мэрдэн нар элег үлсний барьсан дүрлээ. Ням Мэрдэн зүүн талдаа суугаа бариад авсан. Сай зургагийн даванд аймгийн ирсэн Бат Сайхантай сайхан зоримог шийдэмгийн өөрийнхөө барилдааны гаргаж давсан. Зүүн талдан суугаа бариад авлаа. Бүрөвсөрөн ирсэнгийн зүүн барицгүй өвн хавирлаа. Сайн аль зүүн талдан мушиглаа. Баруун хутгаа тэгээ идлээ. Дагуулаа зүүн талдан мушиглаа. Давлаа. Сайн тун сайхан араатай бас их мэдрэмжтэй бариад идэг бүх юм аймгийн сайн нэмэрдэн. Овс аймгийн Дэс Мариата. Өхийн өвс нургал Корей Оптик Монголия компани өх аймгийн зан Нэмэрдэн аймгийн арсан Бүрөвсөрөнгөөр долоо давж талхчгэр өвцад компани атар эвийн бовны барьцруулсан аймаг зэргийн золтой 256 бүхий барилдаанд анхудаагаан үсэр төрөө улаалтахаар шилгарч үлдлээ. Олсын ярцаг уран барилдаан төрөөгийн баасан хүүтэй хөөрхөн амаатан одоо энэ бүх аймгийн зан Нэмэрдэн. Болгоон дэвчээний хоёр арслан гин барилдаан барьсан дэрэгөө явна. За нэг дэвчээнд тэр олон жил бэлтгэсэн сургуультай ээж барилдсан барилдааныхан арга барил алхаа гисгэх сайн мэдсгээдэг бөхчүүд. 2018 оны хамгийн анхны аймаг зэргийн золтой бөхчүүдийн барилдаан улсын нэчин мөнгө чиргэлийн нэрэмжит барилдаанд Болгоон аймгийн бүх аймгийн зан гин камгалан дөрүүлсэн хамгийн анхны улсын алдар золтой бөхчүүдийн барилдаанд улсын гарт Батар шүх төрүүлж мөн болгоон нутгийн бүх улсын өсгөлөр нэчин инкубатор үзүүлсэн. Өнөөдрийн аймаг зэргийн золтой 256 бүхий барилдаанд Болгоон аймгийн хоёр арслан шүбгийн дөрвөлжлөгч үлдээ барилдацгааж байна. Дээр үеэсэн Болгоон нутаг бол одоо алдар золтой бөхчүүдээр алдартай нутаг. Долоон хөшүүд Аншиг наатрын алдар табар Шагдрын Лувсан Жамба Намхай аваргууд. Ардын эвсгэлийн жилүүдэд төрж гарсан анхны дархан аварга. Бүгд найрамдах Монгол Ард Улсын даяар дурсагдах талайд энэ дархан аварга үндэсний спортын ууган говьяат тамирчин дархан аварга Батамдаргийн төвдөн дөрж Монгол улсын даян аварга Сретрийн сэрэн Монгол улсын ирсэн Бямбийн Жамийн дөрж гээд одоо алдар золтой олон бөхчүүд одоо болгон нутгаас орж гарсан Булган аймагны төрж гарсан улсын золтой бөхчүүдээр бол хоёр тордог юм аймаг Аранга аймаг нэгт Булган аймаг хоёр тордог. За зүүн талаараа дөрвөн үлэн золгоо барилцаад авлаа. Отгон Баатарсан өөртөө жоохон итгэл муутайхан сая хөлд ороод туудлаа. Баруун талдаа суугаа бариад авлаа. За Отгон Баатарсан сайн хийлээ. Зүүн талдаа мошгшгож магадгүй барьсан дүрсэндээ. Этлээ дутуудлаа. Зүүн талд авирах гэдэг дутуудлаа аймгийн ирсэн Отгон Баатар. Баруун онгортлоор давуулаа зодгоных нь ара шилэн дээрээс дээлчлээ татгаа бариад авлаа урс орсон Сэхуут. За бүр ахиулаа зодгоных нь ара урмын дээрээс татгаа бариад авлаа.
Монгол улсын хөдөлмөрийн баатаруудын холбоо талхчир компани ТВ-с дугаараар буцаад хамтарч ажилладаг. Хөдөлмөрийн баатаруудаа сайн байцгаана уу гэсэн одоо томоохон сайхан арга хэмжээ уулзалтыг бол жил болгоны сар шинийн баярын өмнөх нь одоо зохион байгуулдаг. Ер нь зөвхөн эдгээр алдартай хөдөлмөрийн баатаруудыг бол одоо ТВ-с телевиз талхчир компани л одоо уулзуулж байгаа. Ер нь бас Монголын төр засагч гэсэн одоо энэ хөдөлмөрийн баатаруудыг жилдээ нэг сар шинийн босгон дээр хүлээгээд авчдаг байвал бас зүгээр. Монгол улсын хөдөлмөрийн баатар цолыг бол 430 гаруй хүмүүс үрдсэн 1958 оноос хойш хөдөлмөрийн баатар цолыг олгож эхэлсэн сош идэвгээ 60 дахь жилдээ золгож байгаа. Монголын хамгийн анхны хөдөлмөрийн баатар цолыг Уурхайчин Булган аймгийн Даваажв гэж өмнө үрдсэн байдаг. За хоёр урлангийн барилдаан шуудагдаад барилдчихье гэж байгаа болоо та Том Баатар орсон ур царсан сөхөт хоёр. Орсорсон зөвхөн баруун талаар айлг үзтэй барай давлаа. Баруун талд авирад туудлаа. Аймгийн Урсан Алтан Гэрлийн Утган Баатар аймгийн Урсорсон зөвхөн хоёрын барилдаан. Элэг үсний барьцтай байгаа иймэрхүү байдлаас яаран хэлцчихгүй л болов уу шуудагдсан барьцсан дүрмээр юм. За амцанда элэг үсний барьц бол баруун зүүн талаар барьц задарсан. Одоо харин баруун талаар нь зөвлөгөө шуудагдахаар боллоо. Холгой зэрүүлээ зүүн зологоны барьцсан шилдсэн ч барьц задарлаа. Одоо зүүн талаар нь зологоо шуудгны барьцсан дүрлээ. Аймгийн Урсан Утган Баатар хэвэл 2008 онд улсын Урсан мөнгө эрдэнээр дөрөв давсан 2011 онд мөн улсын баяр наадам дөрөв давж тавийн даванд өвтөгшөрөөдсөн 2016 онд ардын эвсгэлийн 95 жилийн ойгоор бас мөн дөрөв давсан. Улсын баяр наадам 3 удаа дөрөв давж начны даваанд тулж очсон бөхтөө. Баруун талаар онцлогоо давхар шуудгийн барьцсан дүрсэн. За шуудгийн нэрсэн доор үлдэн шахаддах гад туудлаа Атхан Баатар услан. За зүүн тал домхор тунгарлаараар нашаад мордлоо давлаа. Булган аймгийн Монгол Улсын Мариата Булган Дэвчэнийг аймгийн Урс Арсан Сөхөт аймгийн Урсан Атхан Баатараар долоо давж Талхчир хөвцөд компани хэвийн бовны барьсруулсан аймаг зэргийн золтой 296 бүхий барилдаанд үзүүр дөрөв улаалтаар жил гарч үлдлээ.